За сайн уцгаа. Ингээд аниме маань 4-р гарлаа. Анимд орцгоё. Мизухо одоо цагт ажил дээрээ сууж байлаа. Гэтэл Айругаас юу вэ да? Төрсөн өдрийн минь төргий Гизуки гэсэн чат ирнэ. Үүнийг нь Мизухо харан баярлаа хэмээн хариу бичгээд наа чинь галт наадам болж байгаа юм билээ штэ. Мэдсэн үү? Хуучныг санагдуулж байгаа биз? Тэгээд Мизухо тэр үед би галт наадмыг хайртай хүнтэйгээ цуг үзчихсэн гэж дурсснаар хууч өглөөгөө буцнаа. Гизуки Мизу хоёр автобуснаас буухад нөгөө гурав цонхоор тэр хоёрыг хөтөлцөн явж байгааг нь харнаа. Үүнийг харсан Шин жаахан хартнаа. Шүүгөө Айро хоёр гараад ирлээ. Гизукигийн дураараа зан гэж инээлтгэв. Шин гурлаа хамт нэг газар руу явахгүй гэхэд нөгөө хоёр нь хоох тгийл да. Гизуки Мизухо хоёр кафед уулзсан сууж байгааг нь харагдлаа. Гизуки Мизухогийн гарыг хатхан би рекордо эвдэх гэж байгаа гэдэг баярт мэдээг дуулгахад Мизухо хөөх тийм үү. За тэгвэл амжилт хүсье гэж инээнэ. Тэгээд Гизуки би чамд яаж сайн болсон гэж бодож байна гэж хэлснээр багийнхан дурсамж руу оюунаа. Айро Мизухо хичээлдээ ирэхгүй их удлаа шүү гэж хэлэхэд Шин босон. Би тэгвэл давталгандаа явлаа шүү. Хичээлээ их хэрэгтэй байна. Гэд нөгөө гурыг орхио яваад өгнө. Дараа нь Мизухо Гизукигийн сэлхийг харж байгаагаар аним маань цааш үргэлжилнэ. Мизухо Гизуки дээр ирэн ингэж хичээж байгааг чинь харах таатай байна. Би тэгвэл чам шиг ижилхэн хичээхэд л болох юм байна. Ингэж хэлээд над руу инээхэд чинь би чамд сайн болсон бахаа гэж хэлэн Мизухог ичээгээд авнаа. Гарч ирэхэд нь Гизуки хоёр охинтой ярьж зогсож байлаа. Тэгээд тэр хоёр охин найз охин чи юм уу гэж асуухад Мизухо үгүй. Тэгэхэд Гизуки тийм ээ миний найз охин биш гэж хэлгээд Гизуки дотроо тийм дээ би юу бодчих вэ? Угаасаа ирэхээгүй гэж хэлгээд Мизухо гэхдээ хизээ нэг өдөр миний найз охин болох хүн. Ингэж хэлэхэд нөгөө хоёр охин жаахан атаархнаа. Манай гурав шинэ очих гэдсэн газар очижээ. Нөгөө хоёр гавл амтан гэсээр Айро тоглоом тоглолоо гэд яваад өгнө. Шүүгөө Шин рүү ширтэж байснаа. Шин дээр очисноо. Би мэдэж байгаа шүү. Шин гайхан юу тэрвэ гэж асуухад Мизухогийн ээж насурахад чи Мизухогийн гонилсан царайг дахиж хармааргүй байсан биз дээ. Тийм болохоор л тэр үед хичээлээ хийлээ гэж өдөр болгон хичээлээ хийдэг байсан. Ингэж хэлээд Шин гайхаж байхад шууга хөөрхөн юм аа гэд араас нь тэрвэрэд авнаа. Тэгснийхэн дараа шуугаа Шинд хайртай бол хайртайгаа хүсэж байгаа л хүсэж байна гэдэг хэл. Тэгэхгүй бол нэг дураараа өнд аалтчихсан шүү дээ гэд инээхэд Шиний толгойд Гизуки орж ирэн ядаргаатай юм а гэсээр хоцорно. Мизухо Гизуки хоёр харихаар автобусандаа суудал. Дотор нь Шин хүлээж яваханд хэрэг. Нөгөө гурав хамт сууж Шин надад хайртай хүн байгаа. Хайртай хүнтэй болсон гэж хэлэхэд Мизухо гайхаад хүйе хин юм бэ? Манай сургууль юм уу? Хин надад хэлчихэлтэй гэж хэлэхэд Шин эцсэндээ болоод чимээгүй ээ. Ингэж хэлээд эргээд тартал Гизуки аль хэдийнэ унтсан байлаа. Хэсэгт чимээгүй байснаа Мизухо яг энэ хിവэрээ энэ насандаа байж байвал гоё шүү гэж хэлэхэд Шин бодож байснаа. Тийм байхгүй. Харин чи ийм сул дорой хүүхэд байснаас хурдхан том болсон дээрэлгүй гэж хэлсэн. Гиснээс та хэд битгий том болох гэж яараарэ. Хүүхэд нас хамгийн нандин шүү. Маргааш нь Гизуки хэлсэн ёсороо рекордо эвдэх гээд усанд сэлж байгаа нь харагданаа. Гизуки ч усанд сэлэхдээ сайн болохоор төвөггүйхэн нэгдүгээр байранд орж баярлалтан байлаа. Манай эд ч Гизукиг нэгдүгээр байранд орсонд нь баярлаж бэлэг өгнө. Гизуки ч дандаа бэлэг өгөх юм аа гэж хэлэхдээ зэрэгцэн хоёрдугаар шат удахгүй эхлэх гэж байна гэдгийг мэдгэцснээр манай хоёр за явдаа гэхэд Гизуки босч ирэн Мизухог үнэрлж байснаа. Гизуки инээрэг нөхөгдчлөө. Одоо тэмцээндээ ялахад л болно гэд яваад өглөө. Сайто Гизуки хоёр ярьсан. Сайто Мизухо намайг үзэх бахтаа гэхэд Гизуки уурлаж
болсноо. Хоёулаа тэмцээн дуусны дараа шударгаар өрсөлдөё гэхэд Саито зөвшөөрлөө. Шин сургуулийн ойролцоо байж байхад Мизухогийн аав нь хурж ирэн "Шин надад туслаарай" гэж хэлнэ. Мизухогийн аав Шинээр туслуулж байхдаа "Чи мэргэжлээ сонгосон уу? Ийм сайн хүү болсон чинь сонгосон байх тийм ээ" гэхэд Шин "Тийм ээ, ангаахаар сурнаа" гэж хэлэхэд Мизухогийн аав "Чам шиг ийм сайн хүү манай Мизухогийн нөхөр болволч хэрэгтэй дээ" гэхэд тэгвэл Шин "Би ангаахаа төгсөөд эмч болчихвол Мизуход гэрлэх санал тавьж болох болов уу" гэж хэлнэ. Үүнийг нь сонссон Мизухогийн аав нь бүр шокцсан. Ингээд манай хэдийн хүсэн хүлээсэн галын наадам нь болноо. Галт наадам эхэлж байхад Саито Кизуки хоёр бие биедээ амжилт хүсэн уралдахаар эхэлцгэнэ. Шин Мизуход "Энэ галт наадмыг аав чинь зохион байгуулсан. Аав чинь л бүгдийг хийсэн. Үнэхээр гоё галт наадам болох байхаа" гэж хэлнэ. Үүнийг сонссон Мизухо аавыгаа харан зогсоно. Салют буудаж энд тэндгүй баяр хөөр аз жаргал. Гэхдээ галт наадам гоё шүү дээ. Та нар очиж үзэж байсан уу? Мизухо аав дээр очиж баярлсан талархснаа хэлэхэд аав нь аядуухан хүлээж авнаа. Манай хэд галт наадмаа үзсээр л Саито Кизуки хоёр уралдсаар л байлаа. Зураглал солигдож одоо цаг үед ирнэ. Шин эмч болчихсон бүх сувилагч нар нь түүнтэй илдэг харьцнаа. Харин Шин цэцэг барьсаар гаран явлаа. Шин Мизухогийн ажлын гадаа Мизухог хүлээн зогсоход Мизухо хурж ирэн "Шин юу хийж байгаа юм бэ" гэж хэлэхэд ард нь цэцэг байгаа харагдлаа. Харин Шин "Чамайг хүлээж ирсэн юм аа" гэж хариулнаа. За ингээд манай 4-р анги дуусж байна. Лайк, сабаа дарж дэмжиж байгаа өрхнүүдтэй баярлалаа. Баяртай.